Өглөөний мэнд. Тэгээд өнөөдөр бас маш завгүй өдөр байгаа. Тэгээд агагийн Хятадаас авчирсан drip coffee туршиж үзцгээе. Open here гэж. Oh fuck, татлаачлаа шүү дээ. За яах вэ? Ямар гоё амьдч байна. Ah! Shit. No, please. No, God, no. Failed. За яах вэ? Can you believe it? Shit. Затлаа ичлөө. Харин одоо нөгөөх нь авчихсан. Өнөөдөр байцаал энэ нөгөө цайны. Кофегоо ууж авах хоорондоороо сайхан хоол идэх. Ногоон дог гаргаад тавьсан байна. За, тэгээ хоолоо идэж нүүрээ будчаад багнуур явах болчихсон учраас өөр ажил зохицуулнаа. Орцсон тийш 2-аас 2-аас 3-аас 4-ийг унгаасан гэдэг нь тактик дээр одоо саяны хэлдэг байгаа шүү дээ. Just a sun is Тэр чинь оруулаад ингэж мэнгээл ингэ. At the bus of the minimum school child. Тэгээд тэр манийх нь юу вэ? Одоо яг хэвтээд амар өдөр байна даа та, би ч бас энтэй чамтай чадлаад хэвтэж байна гэж бодоод бай. You know I'd do anything. Бичлээ шүү дээ. Миний хэлээ. Чиний утсаараа яаж хийх? Яа, хэцүү юм аа, хоёр хэл. Чи цаагаас. За, гарч ажил амжуулах цаг болсон байна. Тэгэл хайрын мотоциклийг харахаар дара дара та дара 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 та дара дара та та гэл Passenger princess seat. Мартаа бүр шатсан. Яа, бүр шат марчлаа. Одоо би яг энэ малгайг авахаар нөгөө нэг өсний уг нь авах гээд гарахгүй. Тэгээд цаа чинь сая нэг ажил амжуулах гээд нэг 20 30 минут болсон гэсэн. Тэгээ явцаа. Тэгээд тэр хоорондоор нь би намайг буулгасан газар би ингээд coffee shop хийж байгаа байхгүй юу? Уул намайг хаачхан хүргээд өгөх гэсэн. Тэгсэн чинь би хаачхан мэдэхгүй явж байгаа. Одоо бүр гарчлаа. Тэгээд дээрэс нь мотоциклийн суудлал ингээд амар нойтон байхад нь суудсан чинь нөгөө миний өмд автлаасаа нурцсан заа баа. Би гэхдээ өөр нэг бороонд норох хэр жоохон хоббитэй заяа. Тэгээд юм хүүтэн биш, цаг агаар нь дулаахан мөртлөө бороотой байсан нь надад амар гоё байсан. Тэгээд миний одоо ингээд уцаараа бичлэг хийж явсаар агаад ус ороод миний speaker рүү, тэгээд ингээд сонсох юм бол ингээд speaker нь царгаад байгаа за. Тэгээ бас жоохон хүлээсэн. Маргааш өглөө 9-өөс ажилдаа мартсан. Өнөөдөр орой 5 цагт кофе аваад сууж юм да. Бүр аваад уусныхаа дараа санагдаж. Яа, нурсны нь хартаа яг ингээд савих өмссөн байсан, яг савхио цоожлоогүй гэд голоор нь ус орсон байхгүй гэдэг. Йой. Хамаг хувцас нь орсон, ингээ хувцаа тайлахгүй бол бүр daarаад болтгоо. Тэгээ 0-д орж ир тайлж шин. За, тэгээ хүлээгээ сууж исэн чинь хайр удахаар олчлоо, чи хүе тэгээ миний хай хам цууж ий гэхэд би үгүй би үүдэнд суугаад хүлээж ия гэд тэр хооронд бичлээ гэж. За, одоо тэгэл туулсан туулсан минийх угаасаа дотроо ус дуурайд ирнэ үү? Йоо. За, тэгээ яг буцаад харж явах замд амар гоё нар гараад, тэгээд тэр хайгууд нь бас бичлэг хийж анцаа энц. Гоё наранд ээдээд үе гэл. За, тэгээ бидний идэвхтэй амьдралын нэг хэсгийг би харуулж байна. Энэ наан тоглож байгаа нь хайр алж байгаа сте. За, тэгээд манай студид амьдардаг дөрвөн муурны нэг болох караокегийн нөгөө дээвэр дээрээс аврах үйл ажиллагаа энд явагдаж байна. Хөөе, наашир караоке. Хөөе, караоке. Нийлүүлээ ингээд ганц. За, тэгээ энэ хоорондоор хайр stream хийж байсан. God, so cute. Why do I look so good? Сайн гэрлэхгүй шүү дээ. Юм шар өгсөн юм уу? Гүйлээсэн да. Би энэ хэсгийг хайрын stream ийн хэсгээс бичиж авсан юм. Би өөрөө үзчихсэн юм. Гоё доожсэн, баярлалаа. Гоё доожсэн, баярлалаа гэсэн. Үгүй, басаар. Тэр хооронд нь би гэртээ ирсэн. Маргаашийнхаа ажилд бэлтгэх гээд. Гадаа үүр цайж байна. Одоо 5:40 болж байна. Тэгээд өчигдрийн уусан 5 цагийн кофенаас хойш унтаж чадсан байна. 12 цагийн үйлчилгээтэй кофе уусан байна. Rocking coffee. Тэгээ одоо босож ажилдаа бэлтээ та. Үсээ янзлахаа. Тэгээ ус ер нь нэг юм бүрхэн цэвэрхэн болсон байна. Гэхдээ өмнөх шигээ боож чадхаа болчихжээ. Одоо makeup. Одоо ингээ хөөхөн дар ухан. Ус болцтой. Okay. Нүүр. Okay. Одоо хувцас солиё. Бан гэж. За, тийм салахгүй. Зүгээр харуулна. Би хөвчлэн classy chic маягаар хувцасдаг ч гэсэн энэ удаадаа ажлын тий учраас ингэж хувцаслаа. Ярмак хотод ирсэн байна. За, тэгээ ажиллаа зохицуулчаад үсэндээ хатуулаад түрхцээс болохоор гэрээр орж усанд орчоод би харин хайрт ирсэнт нь цаа чи унтчихдээ. Тэгээ би хажуугаар нь ороод унтаад өгсөн. Тэгээ би тэр оройн 6 цагт ирсэн байдаг. Гэтэ цаа чи өнөөдөр нойроо салах гэж хичээнэ гэсэн. Өнөө шөндөө унтахгүй байжгаад маргааш орой 10 цагаас унтна гэсэн. Би бол бас тэгмээр л байгаа. Гэхдээ тэгж чадахгүй, ягаад гэвэл маргааш би нэрээ найзтайгаа, тэгээд бас найзуудтайгаа морь унах аялалд явна. Тэр өнөөдөр унтаж амрах хэрэгтэй. Тэрийг гэхдээ бас vlog ороо дахиад оруулна. Тэгээд миний vlog ийг үздэг үнэн ч хэдтэй хайртай шүү. Баярлалаа. Пока.